Эрүүл мэндийн статистик мэдээгээр осол гэмтлээс шалтгаалсан өвчлөл нас баралт сүүлийн жилүүдэд улсын хэмжээнд ирс нэмэгдэх болжээ. Тиймээс Монгол Улсын Засгийн газраас 2018 оны 5-р сарын 30-ны өдрийн 163-р тогтоол осол гэмтлээс сэргийлэх хөтөлбөрийг баталж энэ хүрээнд олон ажлыг үе шаттайгаар хийж байна. Манай аймгийн тухайд энэхүү хөтөлбөрийн хүрээнд сарын аян зарлаж өнөөдөр төр төрийн бас байгууллагын хамтын ажиллагааг бэхжүүлж манлайллыг бий болох үүднээс аймгийн зөвлөгөөнийг удирдах ажилтнуудад донд цохон явууллаа. Дархуул аймгийн хэмжээнд осол гэмтэл өнгөрсөн онд хэд гарч ямар гэмтлүүд тэргүүлж байгааг холбогдох мэрэгчлэтнээс тодруллаа. Дархуул аймгийн хэмжээнд за өнгөрсөн он буюу 2018 онд за нийт 1037 осол гэмтлийн өвчллийн тохиолдол бүртгэгдсэн. За 67 нас баралтын тохиолдол бүртгэгдсэн байна. За хүүсийн хувьд аваад үзэх юм бол ирчүүд илүү давмгаа өртдөг. 62% нь ирчүүд, за 37% нь ер нь эмэгтэйчүүд өрт хандлагатай байгаа. За осол гэмтлийн за шалтгаанд хамгийн тэргүүн 5 байранд орж байгаа шалтгаан бол за нэгдүгээрт бүх төрлийн уналтууд байгаа. За шатнаас унах, өндрөөс унах, явганаас унах энэ уналтууд орж байгаа. За хоёрдугаарт нь амгүй механик хүчинд өртөх. За энэ маань юу гэж байгаа ихлээр за нүх шууд унд унах, за ямарваа нэг унжаа зүйлд дарагдах, за эсвэл үзүүртэй зүйлдер гიშгэх ийм тохиолдлууд гэсэн. За 3 дугаарт нь хүчрхийлэл ордог. За 4-т нь бол зам тээврийн осол орж байгаа. За 5-т нь төлөгдөлтийн шалтгаан тосол гэмтлүүд ерөөхдөө орж байгаа. За яг эрүүл мэндийн салбараас гэх юм бол за ахын осол гэмтлээс сэргийлэх яг 0-5 настай хүмүүсийн донд төлөгдөлт хамгийн тохиолддог. За энэс сэргийлэх хүүхдийн төлөгдөлт эцэгхийн хариуцлага, миний гэр аюулгүй орчин гэх аянуудыг бол жил болгон зарлаад явдаг. За энэ аяны хүрээнд бүх цэцэрлэгүүд дээр очиж эцэгчүүдэд сургалт хийгддэг. За багууд дээр очиж өдрлгүүд зохион байгуулагддаг. За айлуудаараа явж яг гэрт байгаа тий осол гэмтэл хүргэж болцшгүй зүйл юу байгаа тэрийг тогтоож тэрнээс урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах ийм ажлууд зохион байгуулагддаг. За жил өрийн 1-р сарыг осол гэмтлийн сар гэж зарлсан. Одоо яг энэ 1-р сарын хүрээнд осол гэмтэлтэй тэмцэх ажлууд маш хүчтэй өрнөдөг. За хавар болоод ирэхлээрэ зам тээврийн ослоос сэргийлэх, за мини паркийн үзүүлэн сургалтууд, мини паркийн тийм том хулдаас гэрлэн тохионоо аваад бид нар сургуулиуд дээрээ яваад гадаа байрлуулад бүх хүүхдүүдэд яа зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх үү, яа замын хөдөлгөөнд оролцох уу тэр дадлыг өгдөг байгаа. Энэхүү зөвлөгөөний үр дүнд зам тээврийн ослын шалтгааныг арилгах, эрсдэлт хүчин зүйлээс сэргийлэх, замын хөдөлгөөнд оролцогчдын мэдлэг хандлагыг өөрчлөн зохистой зан үйлийг төлөвшүүлж, зам тээврийн ослын улмаас эрүүл мэндэр хохирох, нас барах тохиолдлыг бууруулах, осол гэмтлээс урьдчилан сэргийлэх, түүний эрсдэлт хүчин зүйлийг бууруулах асуудлаар эргэцүүн орчинд боловсронгуй болгож, осол гэмтлээс сэргийлэх, хянах үйл ажиллагааг сайжруулахад салбар дундын уялдаа холбоо хамтын ажиллагаа сайжрах юм байна.